Сонсогчдын өдрийн амгалан айлтгая. За иргэдийн гомдлын мөрөөр нэвтрүүлгийн шин дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бид зочноор Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нутгийн удирдлага өргөдөл гомдол хяналт үнэлгээний бодлого орооны дарга мөнх хөрөглийг өрсөн байгаа. За өмнө нь бол бид хоёр хогны асуудлаар хог хаягдлын хураамжийг одоо хэрхэн зөв зүйтэй зарцуулж ашиглаж болох гарц шийдлийн талаар ярилцсан тийм ээ. За тэгвэл энэ удаад бол нэлээд ноцтой асуудлаар ярилцах гэж байна. Өөрөөр хэлэх юм бол танай өргөдөл гомдлын хороон дээр иргэдээс ирсэн Дорнодсын эрчим хүчний систем төрөмжит компанитай холбоотой томоохон асуудлууд байгаа. Энэ талаар ярилцах гэж байна. Энэ төрөл үзэж байгаа Дорнодын хараа иргэдтэй бас энэ өдрийн аман амгалан айлтгая. За ерөнхийдөө өргөдөл гомдлын хороон дээр энэ ковидтэй холбоотойгоор одоо аймаг орон нутаг хэл хязгаараа хаах юм уу үгүй юм уу одоо энэтэй холбоотой ард иргэд орж болох уу болохгүй юу гэсэн асуудлуудыг маш их хүндсэн одоо асуудлууд ирж байгаа. Дээрээс нь нөгөө төрөөчийн нэвтрүүлгээр би хог хаягдлын тухай Дорнод Улсын эрчим хүчний компани нөгөө хог хаягдлын төвдөөс 35% гээд авдаг, хураамж авдаг гэдэг талаар ярьсан. Амтай холбоотойгоор бас Дорнод Улсын эрчим хүчний хэсэг ажилчид энэ хог хаягдлаас гадна өчнөө бас болох бүтэхгүй юм одоо Дорнод Улсын эрчим хүчний одоо эрчим хүч төрөмжит компани дотор зөндөө юм болж байна. Та энтэй бас нэг тэмцэж өгөөч. Бас нэгэнт ингээд бас таны одоо ингээд хог хаягдлын тухай ингээд цуглуулгаар материал дээр чи бид нар бас ингээд үнээр бас болохгүй юмнуудыг танд өгөө. Таны ингээд ил тод ярьж чадах уу? Би чадна л гэсэн. Нэгэнт л одоо энийг хариуцлахын хүлээгээд энэ одоо энэ хорооныхын даргаыг өгж байгаад бол ямар нэг асуудал бол байхгүй. Би одоо нэгэн та нар ингээд материал өгөөд ингээд би ил тод нээлттэй нэг хороогоороо хилцүүлж дээж чадных нь газар ингэж мэдэгдэж одоо тий. Үнээр хариуцлахгүй юм байвал харин та нар хүн гүтгэж болохгүй шүү. Энд чинь бас хүн гүтгэх гэдэг чинь хуультай. Ямар нэгэн асуудлаар ингээд хүн гүтгсэн юм хийвэл би бол одоо тэрийг бол авч хэлж чадахгүй гэсэн. Бид бол маш их баримттай яг үнэхээр тийм болсон. Үнэхээр одоо ингээд таны бодлогоороо хуралдаад янз бүрийн асуудал ярих юм бол очиод бид нар хэлсэн ч болж байна. Энэ асуудлуудыг гэсэн тийм санал тавьсны үндсэн дээр эхлээд би Дорнодын ард иргэдэд бас юу болохгүй байгаа яацыг энэ хүмүүс юу ингэж тэмцээд байгаа тий яаж мөнгө төгрөг идэж уудаг энэ талаар одоо ингээд бас зовж шулуудаад бас энэтэй юу бол Дорнодод ийм асуудал ер нь ярьж байгаа төлөөлөгч юу нь бол ховор би зөрөгтэйгээр одоо бас ингээд ярэ гэлээд ингээд ирчлээ. За ер нь бол гадуур одоо эрчим хүчний систем компани одоо санхүүтэй холбоотой тийм ээ ашиг сонирхлын зөрчил их байдгаа гэдэг яриа байдаг. Тэгвэл та тодорхой одоо баримттай зүйлээс эхлэх ярихгүй юу? Гэхдээ бол надад бол ер нь бол 10 гаруй төрлийн хууль бус үйлдэлүүд үүнтэй холбоотой материал өгье гэж хэлсэн. За би өөрөө тэндээс нь яг харж байгаад үнэхээр одоо ингээд бүр хамгийн одоо баримт нь одоо үнэн зөв эдгээс ингээд хамгийн бас чухал бас хүн арайчтай гэсэн юм 3 яг үндслээр нь ярих гээд ирчлээ. Хамгийн эхлээд ярих юм бол энэ одоо 2020 оны 5 сарын одоо ингээд 13-нд ингээд Дорнод Улсын эрчим хүчний систем төрөмжит компани гүйцэтгэл Отгонбаатар Дархан хар шонд захирал Овон Мандах хоёртой 2020 оны 5 сарын 13-ны өдөр хийсэн гэрээ байгаа. Тийм ээ. Энэ одоо DBHS 2020 техник тэгдэг 2 гэсэн гэрээний дугаартай. Энд дээр юу заасан бэ гэхээр P150 хасах 53 маркийн ноцоос худалдаа авах гэрээ гээд 294 сая төгрөгөөр энэ гэрээг хийсэн баг. За энэ гэрээтэй яагаад одоо энэ гэрээ үзүүлж ийм гэхээр 2020 оны Дорнод бүсийн эрчим хүч нь өөрөө дотоод аудитын газар. Дотоод аудитын газар нь 2020 оны худалдан авах үйл ажиллагаанд хийсэн дотоод аудитын тайлан гэж. Одоо 2020 оныхоо нийт худалдан авсан одоо бүтээгдэхүүн дээр ийм бүгдэнд нь аудит хийж хэн шалгалт хийдэг юм бэ. Тэрнийхэн тайлан одоо энэ 2020 оны 12 сарын 30-ны өдөр гэдэг. Тэр аудитын нэр 2020 оны худалдан авах үйл ажиллагаанд дотоод аудит хийх тухай. Аудитын код DHA
2020 10 гэсэн. Энэ дугаартай. За энэ дээр бол маш олон дутагдлууд бол байна. Гэт нийт одоо 10-аад хуудас юм бэ. За энэ одоо яг миний нэг ярих гээд байсан. Тэжээлийн усны ноцоос ротор П 100-156 одолт авах гэрээ гэж үүний талаар ингээд бичсэн байна. За энэ дээр юу болсон бэ гэхээр за энэ тендерт одоо энэ байгуулагдсан одоо гэрээний тендерт одоо Дархан Аршанд гэдэг компанитай хийсэн. Энэ тендерт бол энэ бол 3 компани оролцсон юм байна. 3 компани оролцсон. За 3 компани оролцоод хамгийн өндөр саналтай компани шалгарсан байна. Хамгийн өндөр 294 сая 800 мянган төгрөгийн одоо тендерийн үнэлгээт орсон компани шалгарсан. За энэ компани яагаад шалгарсан бэ гэдэг нь энд бичсэн байна. Нэг болохоор энэ Оросын холбооны өсөлт үйлдвэрлэлийг маш одоо тий нарийн төвөгтэй одоо маш хүчин чадал сайтай ноцоос болохоор бэлэн байдаг. Яасвал Оросын холбооны коронавигийн үед авчих боломж одоо ингээд хил гайл энд буцаагаад дорн тус эрчим хүчид хүлээлгэж маш олон зарцуулж байгаа. Тэгэхээр энэ тендерт нэг хүн зориулагдсан юм шиг өөрөөсөө ингэ тендер бичсэн байна. Нэг хүн зориулсан зөвхөн 12 хоногт нийлүүлэх боломжтойг нь шалгаруулна гэсэн байна. Тэгэхэд энэ одоо Эрчим он гэдэг 2 компани бидний энийг 100 хоногт нийлүүлж чаднаа. 100 хоногт нийлүүл. Тэрнээс бид тэрээс тусгаш нийлүүлж болохгүй. Үйлдвэрлэлийн газартай байлаа. Энэ 30-40 хоногт одоо ингээд тий үйлдвэрлээ тэгээ танахраа очвол ингээд ийм хугацаа болно гэд. Тэгсэн чинь Дархан Аршанд гэдэг компани бидний 14 хоногийн дотор нийлүүлээ гэдэг. Энд ингээд гэхдээ П 153 14 нийлүүл шаардлага тавьсныг одоо Дархан Аршанд ингээд биелүүлжээ гэж бичсэн байна. Тэгээд за энэ 14 хоног биелүүлнэ гэсэн компаниг шалгаруулад эдгээр тэгсэн чинь нөгөө компани яг 80 одоо нийлүүлэх 14 хоног дээр 86 хоногийн нэр 100 хоногийн дараа энэ одоо гэрээгээ биелүүлсэн байна. Тэгэхээр нөгөө энэ Эрдэнэ он гэдэг компани чинь яг адилхан 100 хоногт нийлүүлэх гэсэн байна шүү дээ. Тэгсэн чинь үгүй бид 14 хоногт гэж эдгэртээ ингэж хуульчаад хамгийн өндрийг ялчингуудаа дахиад 100 хоногийн дотор авсан. Эрчим он гэсэн тийм ээ. Энэ 2 компани тухайд үнийн саналаа хэдээр өгсөн. Гол нь нөгөө энэ шалгарсан гэдэг байгаа Дархан Аршанд компаниас үнийн санал нь хэдэн төгрөгөөр одоо бага ч юм уу зөрүүтэй байна. Энэ Эрчим маш гэдэг компани болохоор 279 сая 400 мянган төгрөгөөр ингээд орцсон байна. Эрчим он болохоор 265 сая 243 мянган 428 төгрөгөөр орсон байгаа байхгүй. Тэгэхээр Дархан Аршанд шууд 294 сая 800 мянган. Эндээс зөвхөн энэ дэнгээс 29 сая 556 мянга 570 төгрөгийн алдагдлал төлөж байгаа. Адилхан 100 хоногт нийлүүлсэн. Тэгээд дээрээс нь гэрээний хугацаа биелүүлээд алдан тооцоогүй. Ямар нэгэн алдан тооцоогүй. Тэгээд дээрээс нь бас нөгөө одоо ингээд гүйцэтгэлийн баталгаа гэдэг энэ одоо ноцоос нь ажиллах нь үгүй жилийн баталгаа гаргаж өгдөг. 5% гүйцэтгэлийн баталгаа авч өгдөг. Гэрээн дээрээ заачаад тэрийг аваагүй шууд мөнгөийг бас бүтэн шилжүүлсэн бил. Тэрийг би танад баримтыг үзүүлнэ. Тэгээ эндээс хараад за үнэхээр одоо ингээд энэ 294 сая нийлүүлжээ гэдэг. Тэгээ би бас яахтай бас энэ үнэхээр хэдэн төгрөгийн ноцоос юм. Ямар үнэтэй гэдгийг Оросын холбооны үстэй ямар үнэтэй гэдгийг судлаа. Тэгэхээр би одоо энэ Оросын холбооны одоо энэ үйлдвэрлэдэг газрын одоо энэ сайтных нь тэг би ингээд сайтлын руу хүртэл ингээд линкийг оруулаад ирсэн. Тэгээ холбогдох утас нь байна. Тэгээ яг одоо нэг юм ноцоос П 153 гэдэг ноцоос энд байгаа. Энийг бүх ийж бүрдлээр нь одоо энэ тендер заасан ийж бүрдлээр нь авахд ердөө 80 сая төгрөг юм. Нөгөө нэг бүрдээ 300 сая төгрөг чинь Оросын холбооны үйлдвэрлэлд 80 сая төгрөг үйлдвэрлэдэг юм байна. За тэгээд одоо мэдээж компани тэр үйлдвэрлэсэн газраасаа захиална, авчин үед ажиллагаад одоо гайл майлаа төлнө ингээд тэрийн зардлаа төлөө 20 сая төгрөг орно. За тэгэхээр компани 2 сарын дотор нэг 50 сая төгрөгийн ашиг олох гэхэд үсээл 150 сая төгрөгийг л ажиллах. Бодтой. Тэгэхэд энэ одоо 200 300 сая төгрөг тавиад
нийт ингээд дахиад нэг 100 нийт энэ ноцоосноос өрдөө энэ компани 200 сая төгрөг цэвэр ашиглаж байгаа. 300 сая төгрөгийн ажлаас 200 сая төгрөгийн цэвэр ашиг. Ийм одоо тийм энд ашигтай ийм одоо тендерийг бид ингэж булгаадж авч хийсэн ингээд энэ дотоод аудитынх нь дүгнэл энэ үйлдвэрсэн Орос улсад үйлдвэрсэн сайтных нь дүгнэлтээс харагдахад ийм л байдал харагдаж байгаа. Тэгээд дотоод аудитын дүгнэлтээр ингээд гарчлаа тийм ээ. 14 хоногт нийлүүлнэ гэж байгаад энэ компани шалгарсан мөртлөө бусад хоёр компанитайгаа адилхан 100 хоногийн дотор 100 хоногтоо нийлүүллээ гэд. Тэгээ 30 сая төгрөгийн алдагдал хүлээлээ гэд ингээд дотоод аудитын дүгнэлтэн дээр гарчиж штэ. Энэ тохиолдолд одоо хариуцлага хүлээх ч юм уу засаг салруулах энэ төр боломж байдаг юм бол. За тэгээд яг одоо энэтэй холбоотойгоор яг энэ одоо үнэн зөв юм аа. Энэ одоо ингээд бас алдаатай болж байгаа гэдэг өөрөө одоо гүйцэтгэл Отгонбаатар өөрөө энэ дээр танилцаа ингээд гарын шиг зураад тамгажуулсан байна. Тэгээ одоо ямар нэгэн хийж хариуцлага хүлээдгүй. За тэгээд одоо нөгөө өгсөн дон бүс эрчим хүчний ажилчид надад ярьж байгаа. Энэ одоо ноцоос нь ажиллахгүй. Одоо хүртэл ажиллахгүй. За тэгээд би нэг бас тэдрээс алавлаа л да. Дээрээс манай авч нь өөрөө насаараач явах нь 10 жил дон бүс эрчим хүчний компанид инженер байсан. Би чи хар баг наснасаа л одоо дон бүс эрчим хүчээр орж гарч аавынхаа ажилтай танилцж ингэж л явсан. Бас инженер хүний хүүхэд. Тэгээд би одоо аавсаас асуулаа. За аваа энэ төрийн зөхийн ноцоос гэж одоо юу яриад байгаа юм бэ? Энэ яадаг гэдэм бэ? Энэ одоо станцын үйлдэл одоо цахилгаан үйлдвэрч ямар юмнаар явагдсан юм бэ? Наад ноцоос амин зүрх юм аа. Яг гэдэг одоо ингээд надад зөв хар ухаанаар тайлбарлаж байгаа л да. Ингээд маш ингээд халуун ингээд 100 хөө штэ. Тэрлээ ингээд ус ингээд шахаад тэгээ ус буцлагууд ингээд асар хэмжээний юм уур гардаг юм байна. Уурыг буцаагаад ийм трансформатороор ингээд тог болгох юм байна. Тэгээ тэр тог болоод тэгээ тэрнээс эрчим хүч одоо үйлдвэрлэдэг тог болгож. Маш их одоо тэр усаа шахчихж тэрийг ингээд халааж дээш нь одоо нэг одоо юугаар ярих юм бол нэг халуун тогоо өгдөг шүү дээ. Ингээд яхаар ингээд буцлаад ингээд айсарыг яадаг. 40 бетон зөчгөр ингээд ууранд дийлэх ингээд зад үлээдэг шүү дээ. Бооддаг шүү дээ. Тэр шиг маш их уур үүсдэг юм байна. Тэр уураар цахилгаан үйлдвэрлэдэг юм шүү дээ. Технологи тийм юм. Тэр усыг шахдаг ноцоос юм аа гэж байна. Наач аюул гол ноцоос. Тэгээ энэ чинь одоо ингээд нийт одоо дон бүс эрчим хүчин 7 ноцоос байдаг гэж. Жижиг 3 том 4 гэдэг. Тэгээд тэр 7 ноцоос ингээд ажиллаж идэг. Энэ болохоор эвзээр ноцоос нь. Одоо энэ 7 ноцоос аль нэг нь эвдрэхэд энэ ноцоос ажиллаж одоо байнгын одоо цахилгаан үйлдвэрлэлийг байнгын хэвийн ажиллагаанд явуулах ёстой юм байна. Тэгсэн чинь одоо нөөц ноцоос ахгүй. Нөөцөд гэж авчирсан юм байна тийм үү? Одоо нөөц одоо ингээд угсаартай бэлэн байдаг. Энэ хоёр эвдэрэхэд эвзээрээ шууд залгагдчих идэг. Тэрнээс нөөцдгээд ингээд агуулгатай тавьсан юм биш. Яг адилхан нөгөө нэг 7 носны хажууд угсраатай тэр нэгтгэд карантер үлээл нөгөө ус нь шахагдаж явж байгаа шүү дээ. Тэгээд одоо манай аавын үед ч юм ингээд хэрвээ тэр нэвтрэх яг маш хурцтайгаар засаж янзалж тэрийг явдаг байгаа. За тэгсэн чинь одоо энэ ноцоос ажиллахгүй болох юм бол одоо мэдээж энэ 7 нөгөөдөр хизээ нэг гинт эвдэрч магадгүй шүү дээ. Юм хэлж мэд. Шууд дорн там хязгаарлалт марах. Тавны хязгаарлалт орно гэж байна. Тэгэхээр энэ тэнд ингээд ажиллаж исэн инженер одоо энэ хүмүүс чинь болохоор энэ дээр бас их дотор эмзэглээд байгаа байхгүй. Гэтэл тог одоо нэг ноцоос маань нэвтэрчүүд бид нар яах вэ? Гэж одоо сандралтай байна шүү дээ дотроос. Тэгээ хэлж чадахгүй. Хэлэхээр ингээд хаалгадчихна. Тэгээ ингээд дарамтлна гэдэг тэр бүгд тийм ойлгохдаг хэлж болдог. Тэгээ энэ чинь сая 20 оны бид хэлсэн хэдэн сард бодлоо 5 сард авсан жил болоогүй болохоор дахиж энийг одоо авч болохгүй. Одоо тэгээ надад бичлэг өгсөн байгаа. Одоо тухайн тендер шалгарсан дархан аршаад компани авчираад нийлүүллээ. За мэдээж бүрэн гүйцэд ажиллагаатай байна уу гэдгийг шалгаж авна. Тэгээ тухайн үед мэдээж шалгаж авсан л байлгүй дээ. Тийм шалгаж авсан гэдэг. Одоо энэ ажиллахгүй ч. Одоо ингээд асаагаар ингээд дөрвөд хоёр одоо ноцоос нэг үлдэх биш. Хоорондоо зогцох ингээд дүг гээд маш хүчтэй зохиод ажиллаж чадахгүй. Тэгээ энэ яагаад мэдгүй болчихсон. Тэгээ дээрээс нь энэ дархан аршаанд компанийн бүх нөгөө мөнгийг шилжүүлсэн юм байна. 5% гүйцэтгэлийн баталгаа авна гэдэг энэ дээр бичсэн баг. Энэ гэрийн дээрээ. 5% гэрээний өнөө дэмий 5% гүйцэтгэлийн баталгаа
гэрээ боглохоос өмнө захиалагч ирүүлнэ гэдэг. 5% баталгаа нэгж байгаа байхгүй. Би бас бүгдийг шилжүүлсэн гэж тэд нар хэлэхгүй. Тэгэхээр би бас өмшөхгүй. За бас үн ч юм уу худлаамж. Тэгээд би ингээд гомд усын шилэн данс гэдэг байна шүү дээ. Хуулиараа шилэн данс руу ингээд ороод үнийг ингээд үнээр үнийг шилжүүлсэн юм гэсэн чинь 2011 оны 11 сарын 3 өдөр дарган ар шанд 144 800 тэжээлийн ноцоосны роотер гээд үнийг шилжүүлсэн. Үлдэгдлийн шилжүүлсэн. Эхлээд болохоор дархан амт шанд руу 150 сая төгрөг ингээд шилжүүлсэн. Төлбөр одоо шилжүүлсэн. 100 шилжүүлсэн. Ямар нэгэн гүйцэтгэлийн одоо ингээд өвдөрлөө ихэд аваад үлдсэн мөнгө байхгүй. За одоо таны өгсөн бичлэгийг дэлгэцнээ байршуулж харцгаая тийм ээ. Нийгэм бичлэгийг бол нөгөө дорн тусын эрчим хүчинд ажилладаг хүмүүс өгсөн байгаа. Тэгээ энэ болохоор яг одоо ингээд энэ одоо нөгөө ТП 150 гэдэг ноцоосных нь маркийг одоо ингээд харуулж байна. П150 гэдэг. Энэ одоо яг ноцоос нь энэ одоо цэнхэр өнгөтэй нь болохоор хөдөлгүүр юм билээ. Энэ хоёр чинь нийлээд одоо ингээд ком болж байгаа. Тий. Ингээд нийт ингээд энэ 7 юм ноцоос байгаад энэ болохоор яг тэр 7 ноцоосны аль нэг нь нэвдрэхэд аюулгүй байдлыг хангахын тулд шууд энийг залгаж идэг. Нөгөө үедээ засвар хийхин тулд. Тэгээд тэр одоо ноцоос нь ингээд ажиллах уу ингээд үзүүлж байгаа. Тэгэд энэ одоо ажиллахгүй байна гэдгийг та яаж батлах юм? Ажиллахгүй байна гэдгийг бодоход энэ хийж байгаа одоо нэг энэ ажилчид байна. Энэ ажилчид бол нэрж байгаа. Яг тэгвэл та энэ иргэдийн хурлын төлөөлөгч тийм ээ. Та одоо ингээд бас ард иргэдээсээ сонгогдсон. Одоо сонгогдоод нөгөө нутгийн удирдлага иргэдийн гомдол санал авдаг одоо хорооны дарга хийж байна. Тэгээд танд одоо ингээд энийг бид нар баталнаа. Хэрвээ янз бүрийн байдлаар ингээд гарах юм бол бид нар бол өөрсдөө ингээд мэдүүлэг өгөх бэлэн байна. Үнэхээр ажиллах. Яагаад гэвэл тэд чинь өөр энэ станц насаараа ажилласан. Одоо эндээс ингээд амьдралынхаа гараа эхэлсэн хүмүүс чинь энэ ингээд станц ямар нэгэн байдлаар доголдоод энэ хариуцлагагүй хэдэн нэг удирдлагаас болж доголдохоос бас эдгээр чи имиж ш. Дараа нь юу гэж хэлэх вэ? Өө станц одоо муута гэж. Тэгэхэд муута биш. Зөвхөн хэдэн нэг мөнгөний төлөө шуналтай хүмүүсийн төлөө станц маа зогсгож байгаа тэд харамсаад байгаа байхгүй. Тэгээ энэ одоо энэ бүгдийг надад бүрдүүлж өгч байгаа. За энэ усны эргэлтийн цусыг бол ажиллахгүй байгаа гэдгийг та 100% нотлоно гэж сая хэлжлээ. Тэгвэл бид бас яг ажиллаж байгаа юу үгүй юу гэдгийг тодруулахаар дорн цэвэрчмэл систем дээр хандж үзэлтэй. Тэгээ одоо ковидтэй холбоотойгоор ер нь оруулахгүй байгаа. За дээрэс нь автомат даргатай холбогдох гэсэн боловч ерөөсөө уцаахгүй гээд ямар ч тач бид бол орж чадахгүйсэн. Тийм учраас за ажил тархахын үеэр очиж жоод яг энэ турбин цехийн дарга гээд ган болд гэдэг хүнээс бол тодруулах гээд үтсэ. Тэгээд ган болдоос бол яг үнэхээр ажиллаж байгаа юу, ажиллахгүй байгаа юу, ажиллахгүй байна гэсэн мэдээлэл ирсэн. Тэгээд ажиллаж гинөө ажиллахгүй байгаа юу гэдэг л үг сонсох гээд болно. Яг үүдэн дээр намдж байгаа асуусан боловч хариулгаас татгалцсан л да. Тэгээд дотроос мэдээлэл ав, би бол мэдээлэхгүй гэдэг ийм хариултыг өгч байсан. Тэгээд энэ яриаг үзчихэд хоёлаа эргээд ярилцъя. Тэрийг дотроос тодруулах. Би тэрийг одоо дотроос тодруулах. Би мэдээлэхгүй тий. Ажиллахгүй байгаа гэдэг мэдээлэл үнэн. Яа, үнэн. Мэдхгүй байна. Энд чи турбин цехийн дарга нь шүү дээ. Одоо яг тэрийг ноцоосыг одоо мэдчихийдэг хүн, тийм ээ. Тэгээ одоо ингэ залуу хүн одоо хэрвээ үнэхээр ажиллаж байгаа бол ажиллаж байгаа гэл чамд бол хэл. Ямар нэгэн асуудал болохоос дотроос мэдээлэл аваа, даргаас мэдээлэл аваа. Энэ ямар нэгэн үүрэг дадлуур зөвхөрхий бас айж ш залуу бас ажил төрөлгөө олчих вэ, тийм ээ. Тийм байдлаар л ер нь хариулж байгаа юм шиг л харагдчих. Эцэцэд бол одоо залуу гинт ажилгүй болчихвол яах вэ, тийм ээ. Тэгээ одоо хариулж чадахгүй өөрийнх нь бодис байдал нь тийм байгаад байдаг. Тэгээ хэлчих ихээр одоо зориг нь өрөхгүй. Одоо ингээд бүхэл бүтэн станцын энэ одоо ингээд хариуцлагын ажил хийж байгаа залууч ингээд зүрх сэтгэл ингээд могооцсон л харагдчих. Тэгэл тэгж л харлаа гэдэгс. Тэгээ зоригтой шууд үнэхээр ажиллаж байгаа ажиллаж байгаа гэж хэлчихэд нэг тийм буруутаадах юм байхгүй шүү дээ. Тэгээ одоо хэлж чадахгүй болохоор дээрээс мэдээлэл авал одоо ингээд тийм л юм ярьж байна. Би тэгж л харлаа. Энэ одоо станцын энэ усны эргэлтийн ноцоос ажиллахгүй байна гэдэг түрүүн одоо бидэнд тэр яг ноцоосныхон зургийг үзүүлсэн тийм ээ. Тэгээ энэ олон баримт нотлогоонуудыг гэрээний хуулбаруудыг ингээд өгсөн. Энэ ажилчид бол одоо ажиллахгүй байна. Үнэхээр одоо сэтгэл зовж байна гэдгийг бол илэрхийлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс бол одоо баталж чадна л гэсэн үг үү? Бас ингээд шууд ингээд хэд мэдээлэл гараад ирчихсэн. Одоо ингээд дарга нь ярьж чадахгүй бол нөгөө бас ажилчид ярьж чадахгүй л байхгүй. Тийм ээ. Одоо дарга нь л өөрөө хэлж чадахгүй ш.
Одоо дараа нь хэрэг ингээд дистанц тоглолтод янз бүрийн асуудлууд энэ хүн дээр хариуцлага авах. Яг л энэ чинь цэгийн дарга. Тэр аюулгүй байдлыг хангаж явах хэрэгтэй хүн. Тэр одоо ингээд хариулж чадахгүй. Үнэхээр одоо би жишээ нь ихэд таны машины дугуй хагарсан уу гэж би хагарсан л. Тэрнээс одоо манай одоо тэрнээс ааваас ээжээс гэж хинч хариулдаггүй. Тэнтэй л ялгаагүй л ярьж байгаа хгүй. За дараагийн маань бид хоёрын өндөж байгаа асуудал бол дорн төсөө эрчим хүчний систем төрийн өмчт компани дарга Утганбаатар болоод за шугам сүлжээ цэхийн дарга Нямдаваа нарын одоо хувийн компани одоо дорн төсөө эрчим хүчний системч одоо шалгарсан тендерийн ажлыг бас тухайн одоо тендерч гарсан компанитай байгуулж хийсэн ажил гэрээ байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө шугам сүлжээ цэхийн дарга Нямдаваа өөрийнхөө хувийн компаниар тендерч шалгарсан компанитай бол гэрээ байгуулад ажил гүйцэтгэсэн. За яагаад Нямдавааг ингээ онцолж ийн гэхээр тэр хүн бол өөрөө энэ тендерийг тухайн ажлын тендерийг шалгаруулах үнэлгээний орон дараагаар ажилласан гэж байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө цэвэр ашиг сонирхлын зөрчил болох юм шүү. Тий. За энэ асуудлыг эхний ээлжинд ярихын тулд бол яг түүхийг ярих хэрэгтэй. Бид өөр ингээд Нямдаваа гэдэг компани, Утганбаатар гэдэг компани байсан юм уу, байгаагүй юм уу те? Энийг ихлээр нотлох хэрэгтэй. Одоо ингээд нотлох баримтыг би аваад ирсэн. Эхний ээлжинд ингээд дор сүхэ хязгаарлалтанд хариуцлагатай компани дүрм гээд тэг бүрэн нэр нь дор сүхэ, довчлол нэр нь дор сүхэ. Дорн томыг хэрлэн сум 6 дахь гэд. За энэ дэр юу вэ гэхээр энэ компани үүсгэн байгуулагчид нь гончиг жамцсан овогтой Нямдаваа. Гэмдэн жамцын Утганбаатар. Жигмэд доржийн Эрдэнэ цогт гэсэн 3 хүн энэ компаниг нийлүүлсэн, байгуулсан баг. Энэ компаниг анх үүсгэн байгуулсан. Энийг ингээ сайхан скотчтой нааж байгаа сайн тайлбарлахгүй бас манай бас ард иргэд бас хараад өнгөрчих واخ тийм ээ. Тэгэхээр энэ бол ингээд компанийн анх байгуулсан энэ чинь үүсгэн байгуулсан баг энд. За энийг наачтай. Тэгээд энэ компани байгуулад үүсгэн байгуулах гүйцэтгэх захирлаар Нямдаваа тавьчихсан баг. Нямдаваа одоо Нямдаваа гэдэг нь болохоор нөгөө хин штэ. Нямдаваа гэдэг гончиг жантсангийн Нямдаваа болохоор нөө дон бүсийн дулаан шугам сүлжээний цэхийн дараа одоо Нямдаваа хэлж байгаа хөө. За энэ үүтэй холбоотой яасан бэ гэдэг энэ одоо Дорсхөө гэдэг компани болохоор одоо энэ тендертэй холбоотой. Дорн төсөө эрчим хүчний одоо ажил гүйцэтгэх гэрээ 2019 оны 3 дугаар сарын 26-ны өдөр ДБХ-с 2019-01-35 гэсэн дугаартай энэ гэрээнд явах. Энэ гэрээн дээр болохоор энэ гэрээний юу заасан бэхээр дулааны 3 дугаар магистрал шугамд оруулж солих, шинээр дулаалга хийж бодох ажил гэж. Энэ тендерт МЭЗ гэдэг компани шалгарсан байна. МЭЗ. Тэгээд дон бүс эрчим хүчний захирал Утганбаатар хоёр энэ одоо гэрээг байгуулсан байна. За энэ гэрээг байгуулах нь юу болсон бэ гэвэл энэ тендерийг шалгаруулах нээлттэй тендер шалгуулалтаар ажил үйлдвэрээ сонгон шалгаруулах үнэлгээний хорог байгуулсан байна. Энэ үнэлгээний хорог нь тогтоол гүйц захирал Утганбаатар гэсэн гар үсэгт. Энэ дотор юу вэ гэхээр нөгөө дулааны 3 дугаар магистрал шугамд оруулж солих, шинээр дулаалгах их ажлын гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах үнэлгээний хорог дарга бүрэлдэхүүнтэй байгуулсан гэж. Энд дээр үнэлгээний хорооны дарга Г Нямдаваа. Дулааны шугам сүлжээний цэхийн дарга гэж. Энэ хүн одоо энэ тендерийг шалгаруулах нь шүү дээ. Тийм үү? Энэ тендерийг шалгаруулах гэж. За энэ ингээд энэ үнэлгээний хороо нь ингээд 5 хүнтэй байгуулагдаад энэ тендерийг шалгаруулад МЭЗ гэдэг компани шалгарсан. МЭЗ гэдэг компани шалгарчээ. За одоо энэ МЭЗ гэдэг компани авсан ингээд энийг ингээд сайхан скотчтой сайхан тайлбарлана. Мөн ингээд компани энэ тендерийн үнэлгээнийх нь байгуулсан тушаал нь байгаа. За энэ болохоор одоо нөгөө тендер шалгарсан компанийн гэрээ хооронд хийсэн тий дорн төсөө эрчим хүчтэй хийсэн гэрээ баг. За ингээд яг ийм үйл явдал ийм болж итэл яагаад энийг юм хийчихвэ гэдэг хүмүүс гайхаж байгаа. Тэгтэл 2019 оны 8 сарын 10-ны өдөр ажил гүйцэтгэх гэрээгээд МЭЗ компани ерөнхий захирал нөгөө тэр Ганбаатар Утганбаатартай байгуулжсэн Ганбаатар Дорсхөө компани захирал Г Нямдаваа гэдэг. Нөгөө нэг Дорсхөө гэдэг компани чинь яг эндээс ороод ирж байгаа.
гэрэн дээр болохоор дулааны 3 дугаар магистрал шугамд шинээр оруулга оруулж солих дулааж удах ажлыг заасан шаардлагад нийцүүлэн ажил хүлээлгэн өгж гэрээний үнийн дөнгөж 50 сая төгрөгийг авнаа гэж биччихсэн. Энэ нь 19 оны 8 сарын 10-ны өдрөөс 19 оны 9 сарын 25-ны дотор гүйцэтгэнэ гэдэг. Нөгөө нэг үнэлгээний хороо байгуулсан тэг нөгөө нэг үнэлгээний хороог байгуулахад гарын үсэг тушаал гаргасан Отгон Баатар тэг гэрээг хийсэн одоо мэддэг гэрээс Отгон Баатарын нөгөө компани энэ гэрээг одоо хийсэн байхгүй. Тийм үү? Бодтой. Би ингээд яг юм найдвартай ингээд бас би ч өөрөө санхүүчин болохоор баримтанд тулгуурж явахгүй бас юм гэдэг чинь асуудалд орно тийм ээ хүн төсөө ирэхт орно. Энэ чинь бас их хариуцлагатай ажил юм. Тэгээ энэ гэрээг ингээд байгуулсан баг. За энэ гэрээг ингээд байгуулад энэ чинь нэг ашиг сонирхол шууд харагдаж байгаа. Өөрөө тендер орго байгуулна. Тендер орон үнэлгээний даргуулчихна. Үнэлгээний даргуулчихгуудаа энэ компанийхаа өөрийнхөө компанитаа хувийн компанид дахиад гэрээлгөө 50 сая төгрөг авсан. Ийм асуудал үүсчихэж байгаа юм. За энэ одоо юу болов өнөөдргээд Дорсхой компанитай ингээд холбогдсон чинь энэ одоо нөгөө Дорсхой компани хийсэн ажилчтайгаа хийсэн гэрээ. За тэгээ нөгөө хүмүүс нь бас ярьж байгаа. Энэ одоо Дорсхой компани ажилчид юм уу гэхээр. Үгүй наа чи дандаа манай дулааны шугам шүлжээний газрын ажилчид. Энэ дон бүсийн эрчим хүчинд ажилладаг хүмүүс гэж байна. Үгүй чи юу гэсэн Дорсхой гэдэг компаниг ажилчид гэрээ юм шиг. Үгүй. Одоо жишээ нь хэд энэ от хэмээ аль нь үлээд энэ одоо бас ярил зааж өгсөн юм аа бас. Болдын Бачулуун гэдэг энэ. Энэ Болдын Бачулуун гэдэг гагнуурчин гэж. Ааха. Дорн зэрчим системд гагнуурчин хийдэг ажилтан гэсэн үг үү? Тийм. Одоо энэ Бацааны гамтлах нь одоо энд инженер хүн гэж. Энэ одоо Бацааны гамтлах гэдэг чинь. Тэгээ энэ ажилчид нь дорн зэрчим системд ажилладаг энэ хүмүүс Дорсхой компани ажилчид гэсэн үг үү? Давхар хийдэг гэсэн үг үү? Хийдэг юм. Энд чи одоо буцаагаад нөгөө тендер шалгасан компанийн нөгөө хөөрхийн нөгөө дорн бүсийн эрчим хүчний компаниуд нь энэ тендер шалгах ямар ч ихтэй өөрсдөө хийхээр болох юм бол. Үгүй тийм үстэй. Бүр ашиг сонирхол. Тэгээ одоо Бацааны гамтлаг гэдэг гэрээс энэ хүн чинь болохоор Отгон Баатарын эхнэрийнх нь дүү хамаатна. Одоо гэртний амьдардаг одоо ийм хөхтэй байгаа. Ингээд бүгд энэ холбоотой юм Аазны туршиг болчихсон. Тэгээ ингээд ийм одоо хэдэн хүн бэ нэ ингээд нэг 6 7 хүнээр энэ ажлыг хийх гэсэн. Одоо тэгээ нэг тендер нэг хувийн компани шалгарна, хувийн компани шалгарангууд нь өөрсдөө компаниг нэг хувийн компаниг шалгарнгууд өөрсдөө тэрнгүүний тэгсэн мөртөө тэрнгүүр эрчим хүчний дорн бүсийн ажилчдаар хийнэ. Зүгээр л энэ мөнгө гоож байгаа юм. Тоглоом тавьж энэ ажилчид тэгсэн мөртлөө тухайн үеийнхээ цалинг бүгдээрээ дорн бүсийн эрчим хүчнээс авцсан байна. Дорсхой компаниас авах хэрэгтэй юм шүү. Дорсхойгоос авах юм уу? Дорн бүсийн эрчим хүчнээс авах нь ойлгохгүй. Гол нь Мэд компани дорн бүсийн эрчим систем компанитай гэрээ байгуулад 299 сая төгрөг байсан тийм ээ. 99 сая 509 мянга. За 299.5 сая төгрөгийн энэ ажлыг тендер шалгаар авчлаа шүү дээ. Тэгээ энэ юунда бүх одоо ажлыг хийнэ гэж авсан баг тийм ээ. Тэгэхээр чин Дорсхой компани болдоо туслангаар орсон гэсэн үг үү? Альсвал Мэд компани ажиллаа хийж чадахгүй болохоор Дорсхой компаниг одоо сүүлд нь дахиж нэмэлтээр авсан гэсэн үг үү? Ер нь бол яг туслан үсгэж гэж харахаар л байна л да. Ер нь бол авилгатай тэмцээн хуулиуд бүх хуулиудад байгаа шүү дээ. Ашиг сонирхлын тухай хууль гэж байгаа. Энэ дээр бол ер нь хэлээд байгаа шүү дээ. Тендерд ямар нэгэн одоо тендерийн бичиг өрнөнд байгаа. Ямар нэгэн байдал одоо жишээ нь тендерд оролцохын тулд туслан гүйцэтгэхдээ заавал дорн бичдэг. За танах одоо Мэд компани одоо энэ ажлыг хийхэд туслан гүйцэтгэж орох юм бол тендерт манай одоо Дорсхой гэдэг компанитай туслана. Энэ бол манай энэ хэсгийг хийх юм аа гэж оролдог аахгүй юу? Тэрнээс биш яг одоо ингээд дараа гэд одоо тендер чинь туслан гүйцэтгэж компаниуд нь ингээд дорн бүр чагсаалт хийх маягтууд бүрдүүлэх юм ингээд бүгд байж идэг байхгүй. Тэрийг хийхгүй юм чи хийх үгүй чинь өөр үнэлгээний орооны дарга юм чинь орчих юм бол одоо бүр ашиг сонирхол нь одоо ийгт бүр баригдчих гад байдаг. Ийм л асуудал үүсгэж байгаа байхгүй тэр чинь. Тэгээ одоо ард дээр нь ингээд ажлыг хийчихдэг. Чинь ажлыг хийхгүй бол гэрээний туцлаад өө дахин тендер шалгуулдаг дахиад хийж болно шүү дээ.
Тэгээ заавал мизээр хэлэх гээд байгаа юм шиг ингээд миз бол бүх дорн тус эрчим хүчний бүх одоо ажлуудыг авч хийдэг юм билээ. Одоо энэ магистрал шугамын солих барих одоо энэ бүх ажлууд уусаа миз том компаниос Монголын. Тэгтэл ийм ашиг сонирхол үүсгэж л байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудалтай холбоотой бид бол энэ дулааны шугам шилжээ цехийн дарга Нямдбагаас очиж тодруулсан л да. За та өөрөө ингээд тендер шалгаруулах үнэлгээний орон дараагаар нь ажилласан, тухайн тендерийг шалгаруулсан. Тэгээ тендер шалгарсан компанитайгаа өөрийнхөө хувийн компаниар гэрээ байгуулад ингээд ажил гүйцэтгэх нь ер нь хэр зөв бэ? Та юу гэж бодож байна вэ? Үнэхээр энэ тохиолдолд одоо ашиг сонирхлын зөрчил гэж та харах уу? Тэгээ яагаад ийм болсон бэ гэдэг ингээд тодруулсан. Тэгээ Нямдбагийн яриаг үзчихэд эргээд ярилцлага үргэлжлүүлье. Компаниуд яг хөө тэр үнэлгээний хороогоор яг хөө захирлын тушаалаар батлагдаад үнэлгээний хороо очиж байгаа шүү дээ. Тухайн компани бол тэр материалаа ирүүлээ тэр компани бол одоо энэ юунд тэмцэж байна гэснэг л батлаад юу яагаад зөвшөөрлийг олгоод тэгээд одоо тендер үнэлгээний хороогоор захиралд одоо энтэй гэрээ байгуулж болох юм байна гэсэн бодолтойхон үйл ажиллагааны хуулийн дагуу тэр юм нөхөж байгаа шүү дээ. Тэгээд тэр гэрээгээ тэр компани байгуулсан өөр бол байхгүй шүү дээ. Тендерт ороод материалаа авчираад яадсан тэр компанитай бол ажлыг хийх өсөнт нь тохирчл гэрээ байгуулсан болохоос бусдын тэр материалаа бол бүгдийг нь авчираад нийлүүлсэн хийх ажлыг угсрах ажлыг хийсэн юм л. За тэр нь л яг зүгээр ажил хүчнийх нь хувьд зүгээр ажлыг хийх л гүйцэтгэх гэж л гэрээ байгуулсан. Тэгээ өөр юм бол байхгүй. Зөвхөн тэр ажлаа хийх л гэж. Яг нэг хүн хүчнийх нь хувьд одоо ийм байна гэсэн асуудлаар тэр ажлын гэрээ хийгээд тэгэл тэрэнд нь ажлаа хийгээд тусгасан юм л асуудал байсан. Мид компани чинь тэгээд ажилтнууд ирсэн гэсэн үг үү? Гэхдээ ажилтнууд байсан тэгээд давхар тийм байсан юм. Тэрийг нь л одоо би мэдэхгүй шүү дээ. Цаадлын ажилч нь тухайн одоо компани бол гэрээ байгуул ажил одоо ийм ажил хүнчээр туслаас ихсний дагуу гэрээ хийгээд байдаг ажил. Одоо сая сонслоо л доо Нямдбагийн яриаг. Тэгэхээр би бас нэг сонир асуудал үүсч. Мид компани 2000-аас он одоо дорн тус эрчим хүчний систем компанид 3-4 ажил хийгдсэн билээ. Дандаа магистрал шугам солих. Тэгээд энэ тендерүүдэд тэгээд ямар ч ажилтсангүй ирээд хийцэн юм. Тийм биш гайхаж байна. Яг ингэ сариулна гэж бодог. Юу гэсэн бэ? Тэр нь бүр нэг тендер бүр тэрбум гаруй төгрөгийн тендер байсан. Тэгэхээр нэг ч ажилтсангүй ирээд одоо ингээд тэр ажил хийгээд байна. Юу ч итгэхгүй. Тэгээд яаж шалгараад байдаг компани тэгвэл ойлгохгүй. Тэгээ այսօр дор сүхэ бүгдийн төгөл хийсэн юм тэр ажлуудыг. Тэгээд бүхэл бүтэн жил болгон энэ тендер авч хийдэг энэ том компани нэг ч ажилтсангүй ирээд одоо тэгээд ингэ энэ бол այսօр мид компани ажилтнгүй այսօр Нямдбага бол худлаа ирж байна. Тийм ээ. Энэ бол бас яг л тэгж л харагдчих. Одоо ороод 2019 оны тендер гүйцэтгэх дээрээс дорн тус эрчим хүч рүү ороод мид компани шалгарсан тендерүүд хэрэг бүгд гараад ирнэ. Бүгд гараад ирнэ. Тэгээ тендер бол дандаа дорн тус эрчим хүчний бүр нийлээ нэг 2.2 хэдэн тэрбум байлаа. Би яг санахгүй нь би харж ирсэн. Аюул бол ажил хийсэн байл. Зөвхөн 3 дахь магистрал чи хамгийн бага үнийн дүнтэй нөхгүй. За түрүүн та Дорсхой компани эзэмшигчдийн талаар хэлсэн те. Нэг нь бол одоо нэг эзэмшигч нь дулааны шугамсчээ цехийн дарга Нямдбага. За хоёр дахь нь бол энэ станцын дарга одоо Отгонбаатар гэдэг дахиад нэг хүн байгаа гэдэг. Тэгээ Отгонбаатар эзэмшигч нь бол одоо 2015 оноос хойш энэ Дорсхой компанид бол эзэмшгээ болоод одоо бол яг компанийнхаа 70% нь энэ дулааны шугамсчээ цехийн дарга Нямдбага өөрөө эзэмшиж байгаа юм билээ. Тэгээ за энэ талаар ярих юм бол бас Нямдбага дарга ярьж байгаа бол бас нэг талтай зөв. Тэгэхдээ энийг тайлбарлахгүй болохгүй. Энэ гурав ч нь бол 2009 онд энэ компани байгуулсан баг. Нямдбага 40%, нөгөө хоёр нь 30. Дор сүхэ гэдэг нэр чинь өөрөө дорн Сүхбаатар хинтий гэсэн үгний товчлол байхгүй. Хин Отгонбаатар захирал чинь өөрөө Сүхбаатар. Нямдбага дарга чинь өөрөө хинтий. Эрдэнэ зогсонд дор. Тэгэхээр энэ 3 хүн байгуулсан. Гэвь дор сүхэ гэж нэр өгсөн баг. 3 найз. За тэгээд ингээд эзэмшижсэн чинь 17 онд хин Отгонбаатар захирал бол юу яасан? Нөгөө дорн тус эрчим хүчний захирал болохоор болсон. Тэгээ 17 онд хувьцаа шилжүүлсэн баг. Тий. Би энэ материал дотор байсан нэг жоо олохгүй байгаа юм тий. 2021 оны одоо яг өнөөдрийн байдлаар улсын бүртгэлийн ерөнхий газрын сайтн дээр бол Нямдбага Эрдэнэ цогт хоёрын болцоо.
Хин Отгон Баатарын 30% шууд хин рүү шилжүүлсэн байна. Нямдаа руу шилжүүлсэн байна. Ингээд нямдаа 70% таа болчихсон байхдаг. Тэгтээ энэ чинь 2009 оноос хойш идэр цуг ингээд явчаад 17 онд очиод одоо хүртэл холбоогүй нэ гэж бол би бол итгэхгүй байна. Би эргийн үнийн хувьд ч энийг хардчих. Нэгт. Тэгээд дээрэс нь өөрийнх нь эхнэрийнхэн дүү энд одоо ингээд дор сүхэд хамтраад ажиллаад юм хийж яагаад бол. Тэгээд одоо тэр нэг юун дээр ингээд харагдахад бол байж юм л да. Одоо Нямдаа захирал нямаа гэд хэмээ үнэхээр Отгонбаатар захирал энэ хамаагүй байсан бол ямар нэгэн асуудал энэ компани тухай мэддэггүй байсан бол Нямдаа хизээж тендер үнэлгээний хорооны дараагаар тавихгүй. Нямдаа энэ ажлыг хүлээж авах комиссийн дарга нь байна. Яагаад гэвэл эн чинь өөрийнх нь одоо ажлын нэр нь одоо нэгэн дээр байж байгаа шүү дээ. Тэг 3 дугаар магистрал шугам гэдэг чинь дулгааны шугамын магистрал 3 дугаар магистрал шугамын засах ажил. Яагаад гэвэл энэ Нямдаагийн одоо хариуцж байгаа одоо дулгааны шугам цэгийн хариуцж байгаа ажлын тендер болоод Нямдаагийн тавьж байгаа. Тэг хэн хүлээж өгөхөр Нямдаа хүлээж өгнө. Одоо тэгээ хувийнхаа компани хийсэн ажлыг төрийн өмнөөс хүлээж авах юм байна уу? Тэг? Энэ чинь бөө ашиг сонирхол үүсэж байгаа. Тэгээд одоо тендер гүйцэтгээс үзэх юм бол Дорнот аймгийн эрчим хүчний тендерд ихэнх нь одоо дор сүх авдаг. Ийм л багт. За тендер гэснээс Дорнот төс эрчим систем төрөмжлөлт компани бол бас томоохон бол тендер зарлагч компани шүү дээ. Тэгээ энэ компани тендерийн хэр ил тод нээлттэй байж чадж байна. Бас одоо бас л нэг асуудал бас байна, тийм ээ. Дорнот төс эрчим хүчний компанидаа хүн ажилладаг, тийм залуугаас ордог, өдөөж 40 50 хүртэл 30 40 жил ажилласан ийм хүмүүсийг одоо бас ийм битгий ийм ууйгүй байгаас л гэж одоо бодоод байгаа. Битгий ийм ууйгүй ийм ачаагүй байгаас. Яагаад гэвэл энэ бас дахиад нэг баримттай. Энэ ямар баримттай вэ гэхээр Дорнот төс эрчим хүчний систем хувьцаат компани 50 жилийн сая өнгөрсөн жил болсон. 50 жилээр одоо ингээд бүх ажилчтай болон ахмадуудаа ингээд бэлэг өгсөн. Бэлгнээс нийтжүүл яг та нар. Хүн чинь бас нэг энэ олон жилээс энэ олон сайхан ахмадууд энэ сайхан хамт ажиллаж байгаа хүмүүст үнэхээр мөнгө төсөвсөн. Тэр мөнгөндөө юм аваад өгчгээс гүйц тийм үү? Гойгүй юм шиг бүр мөнгө тавиад тэрнийг талын нийтж шít. Ийм бүр арчаагүй бүр мөнгөний шуналтай болчихсон. Тэрний одоо баримт нь бас надад байна. Одоо тэгээд нөгөө хүмүүс маань надад бас ингээд бүр баримтыг ингээд бүр бэлгнийх нь ууттай дотор нь юу бэлгэлсэн тийм энэ бүгдийг бас надад ингээд авчирд өгч байгаа. Одоо тэгээ хүн ингээд авчирд өгөхөд би одоо ингээд за би ингээд нуун дарагдах ямар ч хэрэг байхгүй. Би өөрөө амин иргэдийн хурал сонгогдож ёс зүйтэй байна. Энэ одоо хүмүүсийн хариуцлага өмнө хэлнэ. Энэ хондлон орооны дарга болъё гэж өөрөө хүснээ үед одоо энийг ингээд шууд гарах тавьж байгаа. Тийм одоо ингээд надад өгсөн л дөө. Энэ болохоор ингээд ахмадуудаа бэлгэлсэн. Ингээд 50 жил хийсэн. Одоо хайрцагтай юм. Энэ дотор нь болохоор ингээд юу нах бэлгэлсэн ингээд цагаан жисэн аяг гийм аягтай. Эндээ тэгээд нэг үзэгтэй ингээд ийм бэлэг ингээд комор ингээд бэлгэж байгаа. Энэ бол ахмадынхан шүү. За энэ болохоор нөгөө ажилчдынх нь. Энэ ажилчдынх нь бэлэг 50 жилийн ойгц одоо энэ дотор ингээд тэмдэглэлийн дэвтэртэй бас нэг ингээд ингрийн зөвлөлттэй тэгээд палаштай ингээд одоо түрөвчтэй. За ингээд ийм ингээд юмуд ингээд биелгэлж байгаа. За ингээд энийг ингээд би судлаад үзлээ. Маш өндөр үнээр хийсэн. Бас үнийн юм яриад байна уу? Бас худлаа яриад байна уу? За хичнээн ажилтнууд юм байна. Нийтээр 615 ажилчтай байна. Тэгээд 615 ажилчтай бөхөд энэ нэг гэрээнүүд энийг би дандаа нөгөө шилэн дансных нь юун дээрс авч байгаа. Авсан байгаа гэрээнүүдийг те шилэн дансан дээр бүгд тавигдсан байгаа. Хин ч ороод энийг ингээд үцчиж болно. Гэрээнүүд нь байгаа. За энэ дээр ямар асуудлууд байна гэхэд нэг энэ юу 128 сая төгрөгийн төсөв тавигдсан байна. Нийт бэлгэнд үү? Бэлгэндээ 128 сая гэж. За 128 сая төгрөгөнд тендер зарлаагүй. За энэ тендер зарлаагүй юу болов яа гэвэл бас энэ одоо үнэн юм ярьж юм бас хүнийг бас гүтгэж болохгүй тийм ээ.
Надад ингээд энэ Дорд аймгийн иргэдийн төлөвчийн хурлын нутгийн өдөрлөг өөрөлдөх хяналт төлөвлөгөөний бодлогын орон мөн хөрвөл танаа гэж бичиж төгсгөөч. Тэгэхээр мэдээж энэгээр хүмүүсийн юг бол үзүүлэхгүй арах тийм ээ. Ингээд надад хөрвөл өгсөний учраас би бас нэг ярьж байгаа шүү. Бас албан ёсны ярихгүй бол дараа нь бас өгсөн ч юм уу өгөөгүй ч юм уу гэд хүмүүс надад маргадаг тийм ээ. Тэгээд энэ сая 2020 оных нь санхүү аудитын тайлан гарсан. Санхүү аудитын тайлан гарсан байна. Энэ дээр юу заасан бөхөр хязгаарлалтай дүгнэлт. Хязгаарлалтай дүгнэлт гэдэг нь болохоор ямар нэгэн санхүүгийн юмд чинь асуудал үүссэн байна гэж хязгаарлалтай дүгнэлт тавьдаг. Зөрчилгүй байдаг хязгаарлалтай дөрвөн хэсэгт юу аудитын дүгнэлтийг хуваадаг. Тийм хамгийн муу нь болохоор одоо шууд буцаах дүгнэлт гэж байдаг. Одоо эднийг бол хязгаарлалтай дүгнэлт авч байгаа. Анх удаа. За тэгээ энэ дээр яг юугээ бичсэн байна гэдэг энэ одоо ингээд үндэсний аудитын газар гэдэг тий Улаанбаатар руу Чимгэлтэй дөрөв Баг тойроо засгийн газрын 4-р иргэд 2021 оны 3 сарын 15-ны 0911 итгэдэг юм. За энэ дээр асуудал яг энэ дээр л байгаа ердөө. Би нэг яагаад энийг үндэсний аудитаас гаргасан тий энэ чинь баримт гэхгүй. Энэ дээр юугаа заасан байна гэхээр бараа ажил үйлчлэгээ худалдан авахдаа 91.5 сая төгрөгийн бараа материалыг сонгон шалгуулахаар худалдаа авсан байна гэж. Энэ болохоор нөгөө 128 сая төгрөгийн ажил. Одоо яагаад ингэ зарим ингээд нэг 128-ын одоо гууд юм уу байдаг юм 91.5 болгуулсан байгаа байхгүй юу? Тийм. Одоо жишээ нэгэд яах вэ нэг юм тэмдэг нь бол нэг 4-5 сая ч юм уу баг дүнтэйнүүдийн одоо нэг энд оруулаагүй. Нийт бол 128 сая төгрөгийн одоо бэлэг зүйлийн дурсгал худалдаж авсан байна. 128 сая төгрөг бэлэг дурсгалын зүйл худалдаж авсан гэдгийг яаж нотлох вэ? Одоо энэ нөгөө гэрээнүүд нь байгаа шүү дээ. Тэгээд энэ 91 сая гэдэг нь бол ямар ч 91 саяг бол авсан байна. Одоо үндэсний аудитын газрын дүгнэлтээр гараад ирлээ. Тэгээд энэ нөгөө худалдаа авалт. За тэгээд энэ нөгөө нэг юунууд нь ш доторх бэлгнүүдийнх нь одоо нэрслэн гаргаад авч. За энэ дотор юу байна вэ гэдээ одоо ухаад үзэх. Тэгэхээр тендер сонгон шалгаруулахгүйгээр энэ бэлгийг авахдаа шууд одоо аягийг бол одоо нэг компанид гэрээлэл, флашыг бол өөр компанид гэрээлэл ингээд авсан гэсэн үг. Ер нь ингэдэж штэ. Төрийн болон орон нутгийн хэмжээ худалдаж авах тухай хуулийн дээр, худалдаа авах тухай хуулийн дээр болохоор 10 саяас дээш төгрөгийн бараа үйлчилгээ, ажил үйлчилгээ заавал сонгон шалгаруулалтаар тендер зарлаж авна гэсэн хуультай. За тэгэл эхлэе. Одоо ингээд одоо жишээ нэхэд зөөрийн диск гэдэг. Одоо зөөрийн диск чинь палаш авах юм шүү дээ. Палаш худалдаа авчих энэ дээр. Зөөрийн дэвшиг ингээд бүтээгдэхүүн худалдаж авнаа гэдэг. Энэ одоо палаш 16 гийн палаш авлаа. Энэ дээр тэгээд ямар палаш гэдгийг зааж өгнө. 1000 ширхэг авнаа гэдэг. 33 сая төгрөг. Тийм ээ? Тэгэхээр заавал тендер зарлагдана гэсэн үг. Заавал зарлагдана гэсэн. За би тэгээд судлаа бас. Бас энэ 33 сая төгрөг 16 гийн палаш байна уу байхгүй. 16 гийн палаш West Computers те West-ийн одоо сайтн дээр 14300 төгрөг гэдэг. Яг энэ палаш ингэж авцсан баг. 14300 төгрөг. Нийлүүлсэн үнэ нэг ширхэг 33000. Энэ 14 сая гэдэг чинь 14,000 гэдэг чинь 14 сая болох нь шүү дээ. Мянгаыг авахар чинь. Энэгээ болохоор 33 сая. Зөвхөн хийдэ 19. Зөвхөн нэг палашнаас нэг одоо палашны одоо нэг зохицоос литр 19 сая төгрөг. Зөвхөн бэстэй шүү дээ. Энийг хятадаас авч болж шүү дээ. Захиалаад түн хэдээр авах гэсэн бэ? Хичнээн төгрөгийн ашиг хийж. Ямар ч тендергүй. Зөвхөн палашнаас ингэж хийдэж. За дээрс нь 83,000 төгрөгийн. Түрүү харуулж байсан аяг тийм. Тэг. Одоо нөгөө энэ дотор нөгөө ахмадтуудаа өгсөн одоо энэ аяг баггүй юу? Цагаан зис аяг гэж. Цагаан зис аяг. Энэ аяг ингээд. Энд ямар нэгэн хээ хугалж авах юм чинь зис аяг баггүй юу? Энэ зис аягийг худалдаж авчих хэрэгтэй. За энэ судлаад үзлээ би бас. Бас үнэхээр бас тийм байна уу, үгүй байна уу гэж судлаад үзэхэд. Цагаан зис, гуулны зис аяг нэг ширхэг 15,000. За би тэгээд нөгөөх нь одоо ингэж бас юуныгээ бид уцтаж үзлээ. Энэ үнэхээр одоо ийм үнэтэй байдаг юм уу, байдгүй юм уу гэдэг. Ингээд энэ юугаар нөрөөд захиалга утсан гэдэг энэ одоо ингээд энэ дугаарлууд нь залгаа.
Та 600 ширхэг авах ч би тань 12,000-аар хийдэг. Хэдэн өнөө та дотор авах. Дээрх одоо үсгийн баг би танд үнэхээр тийм олноор наах юм бол баг үнгүй бичүүлээд өгчөө. Захиалаад тэр газраас гэсэн юм ярьж байгаа. Техник чинь энэ аягийг 33,000-аар авч байна. Нэг ширхгийг нь. Нэг ширхэг 33,000-аар аваад Тэгэл зах зээлийн үнэлгээ бол 15,000 төгрөг байгаа юм тийм. Үүний үнэ харах юм. одоо яг үнээр одоо нэг ширхэг аваад гэдэг нь 15 арах гэж байгаа юм. Энд дээр ингээд тавьчихсан баг. Тийм. Ийм л одоо ноцтой. Зөвхөн энэ чинь маш олон худалдаж авсан байгаа юм. Энэ чинь Тэгээ нийт дүнгээр нь одоо яг гаргасан зүйл байгаа юу? Жишээлбэл одоо энэ нийт бэлгийн багцсандаа 126 сая төгрөгийг зарцуулсан гэж штэ. Тэгвэл сая ингээд хоёр бүтээгдэхүүн дээр жишээ аваад ярьлаа штэ. Тэгээ зах зээлийн үнэлгээгээр нь бодоход нэг 40% энэ төр бага байна штэ. Үнэлгээ нь бол. Тэгэхээр одоо яг нийт дүнгээр нь аваад үзвэл 126 сая төгрөгийн багцыг зах зээлийн үнэлгээ нь яг хэд байх вэ? нийт зах зээлийн үнэлгээ ингээд энэ дээр гаргацсан байгаа. Нийт зах зээлийн үнэлгээ нь 71 сая төгрөг. Цэвэр ашиг нь 56 сая төгрөг гаргацсан. Яг ингээд эднийг нэмэл үзээд одоо цагаан зэс аяг гэхэд 270 ширхэг 30,000 төгрөгөөр аваад зах зээл хүн ингээд биччихсэн. Нөгөө флашны үнэг биччихсэн. Үзгэн бал, тосон бал, ингрийн тэмдэг гэж бичээд ингээд. Нийт 10 ингээд тоолны 10 ширхэг 11 төрлийн юм ихгүй зах зээлийн үнэхээр тухайн ямар аж ахуй нэгж тэр бараа материалыг зарахын тулд одоо оруулж ирээд өөрийнхөө ашгийг нэмээд зарж байгаа юм баггүй. Тийм үстэй. Одоо жишээ нь ихэд хэрлэн номонд ингээд бараа авчираад тэгээд бүх ашиг нэмээд бүх зардлаа нэмээд татвараа нэмээд одоо өөрөө тэдэн дөрвөн ашиг олно гэж тооцоолоо тухайн компани зарж байгаа л үнэ шүү дээ. Тийм байгаа үстэй. Тэгэхэд зах зээлийн үнээс нь дахиад ингээд 50-60 сая төгрөг зөвхөн одоо нийт одоо нэг энэ одоо дахиж дорн бүс эрчим хүчний 50 жилийн яваг дахиж тохиохгүй. Дахиж ийм үйл болохгүй. Дахиж одоо 60 жилийн яваагаар нь мэдээж Отгонбаатар захирал бараг байхгүй л үүдээ тэтгүүртэй бараг гарч байгаа. Өөрийнх нь үе зохиож байгаа энэ том энэ байгууллагын 50 жилийн явахад энэ том бэлгнээс нэг мөнгө идэж суучдаг. Тэгээд гэрээнүүдээс нэг юм бас ухаж үзлээ би. Тэгвэл бас нэг ойлгомжгүй бас нэг бас гэрээ байгаа энэ дотор. Одоо жишээ нь энэ гэрээнүүд дээр ингээд power bank халуун барьдаг аяг зөөврийн диск гэдэг бүгдэндээ гэрээ хийсэн байгаа байхгүй. Ийм дээр юу ч ямар ч гэрээ байхгүй. Ийм зүйл байхгүй. Ямар материалын нэр байхгүй. Зүгээр л одоо энэ бүтээгдэхүүн худалдаж авна. Хавсралтан заасан одоо бүтээгдэхүүн ч юм уу тийм одоо зааж болно шүү дээ. Одоо хавсралтаар тийм үзэг ч юм уу тийм авч байхгүй. Зүгээр л 16 сая 897 мянган төгрөг шилжүүлсэн. Гэвч ямар ч гэрээ ямар ч тодорхой энэ дэр ингээд бүр ингээд байж байна. Хүн чи одоо ямар ч гэрээ хийсэн тийм ажлыг гүйцэтгэх нь тийм худалдаж авна. Тэгээд 16 сая гэдэг чинь 10 сая дээш тендер зарлах гэсэн. Бид нар чинь нийлүүлээд нэгт багц болгоод 128 сая төгрөг тендер зарлах гэсэн. Аль байгууллага. Тэгээд энэ чинь мэдээж байгууллага орохоор ашиг нэмсэн юм чинь бас үнэ бууж орно. Наадад дахиад хэмнэлт гарна. Тэгэхэд зүгээр ингээд тендер өгөөд ингээд авчихсан. Энийг юугаар баталж ийн гэхэд үндэсний аудитын газрын дүгнэлтээр баталж байгаа. Энэ бол үнэхээр үнэн юм аа. Нийт 600 ажилтан нийт тухайн үед ажиллаж байсан ахмадуудынхаа бэлгнээс мөнгө идэж байна гэсэн. Ийм удирдлага л одоо манай дорн бүс эрчим хүчнийг удирдах. Би бол энд бол маш их эсэргүүцэлтэй байна. Бас нэг хүнлэг чанар хүн гэж бас өөрийгөө боддог бол ийм мунхай юм битгий хийгээсэй л гэж бодож байна. Тэгэхээр танай одоо бодлогын ороо эрх зүйн хувьд эдгээр асуудлууд дээр хэрхэн яаж ажиллахаар байна? Шийдэх гарц боломж байгаа юу? Энэ бол бодлогын ороотууд сонсгол хийж болдог. Бодит байдлыг иргэдэд бүх хүмүүсийн суулгаж байгаа сонсгол ард гэдэг юм дээш нь уламжлал. Дээд байгууллагууд, дээд шатны одоо энэ төрийн дорн бүс эрчим хүчний компани дээд удирдлагууд шүү дээ. Одоо төлөөлөл удирдах зөвлөл байна. Төлөөлөл удирдах зөвлөлийг чинь болохоор одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, эрчим хүчний яам, эдгээс бүрдсэн одоо тууз гэж байдаг. Энэ бүгд рүү бид нар хандах хэрэгтэй. Энэ хүнтэй хариуцлага тооцооч. Ийм маш олон дутагдлууд бай. Янз бүрийн тендер зарлаг, тендерийнхаа зарсан одоо ажлуудад дандаа өөрийнхөө компани ажилчдыг ажилуулдаг.
Яагаад тендер зэр? Яагаад зүгээр тэд ингэж ажиллах штеп? Яагаад тэр хүмүүс ажиллаж байгаа? Яагаад тэгвэл тэр компани мэдээж манайх тэдний ажилд энийг гүйцэтгэнэ гэж одоо хийж байгаа штеп. Тэрнээс дорн тусын эрчим хүчний компани ажлыг ажилуулна гэж тендерт ордог нэг ч газар байхгүй. Нэг ч тийм тендер байдгүй. Ийм овоогүй юм хийж байгаа юм. Тэгээ бүх хүмүүсийг ажилтны цалин өгөөд тэгээд ажилуулад байдаг. Ойдон юм хэлж чаддгүй. Ажилгүй болчихно. Тэгээ яаж яхад нас дээрээс нь юу яа гэм бэлээ. Нөгөө ажилчдаа нөгөө байрны одоо тэг тосон дэмжлэг гэж бас нэг 9 сая төгрөг авдаг. Тэгээ тэр 9 саяыг өгөхгүй болчихоо гэж бас авах сонирхолтой маш олон бүгд л авах сонирхолтой байгаа ш. Тэгээ өдөр чинь бүгд юу хэлж бод чаддгүй. Тэгээ янз бүрээр загнадаг, дарамталдаг. Энэ бүгдийг л ярьж байгаа. Бодит байдал дээр. Тэгээ одоо энэ би бодоод энэ манай бас хурал дотор 2-3 бас энэ одоо дорн тус эрчим хүчтэй ажилладаг төлөөсөж. Би эдний асуудал асуумаар санагдав. Яагаад та нар ингэ сонгогчдод одоо эдгээр дугаа яваад байдаг юм бэ? Үгүй юм шүү дээ. Яагаад ийм хариуцлагагүй юм чи та нар дугаа явах хэрэгтэй юм бэ? Гэдгээр одоо би ингэж би маш их бухимдаж байгаа. Яагаад гэвэл манай аав чинь бас энэ компанид бас инженер хийжсэн болохоос. Тийм ээ? Тэгэхээр бол одоо бол нэлээд ажилчид бол энэ одоо шудраг бус, соёл бус асуудлыг эсэргүүцээд ингээ баримт нотлогоонуудаа өгөөд ингээ хандаад эхэлж штэ. Тэгэхээр тэд одоо цаашдаа тууштайгаар одоо тэмцэж чадах уу? Ер нь би тэмцэн гэж ойлгож байгаа. Яах гэж тэгвэл надад энэ их олон юм өгсөн. Тийм ээ? Би бол яриг тэгэл ярьсан. Надад үнэхээр би одоо энэ бодлогоор дарга өмнө байж үзэг болохоор ийм материал өгдөөч мэддэг. Тэгээ хүн одоо материал авчираад өглөө би яах юм дарж болохгүй. Яах гэж сонгогдсон. Ард иргэдэг юу гэж сонгогдсон. Тэгчээд одоо ийм олон материал ирэхээр би ямар дараа суугаад байж чадахгүй. Тэгэл бодит ер нь яри. Энэ цуурлаар яри тийм шүү. Өшөө тэр нөгөө толонтой холбоотой асуудлууд үүсэж байна гэсэн. Тэрийг яри. За баярлалаа. Бидний ярилцах сэдв энэ түрээд өндөрлж байна. Тэгэхээр энэ удаагийн одоо ярилцлагаар бол бид дорн тусын эрчим хүчний систем төрөмжт компанитай холбоотой тендерийн одоо сонгон шалгуулалттай холбоотой нэлээд бас ноцтой томоохон асуудлуудыг хөндөж ярьлаа. За дараагийн удаас бид илүү одоо өөр танаа дээр ирж байгаа ямар гомдлууд байна. Тэр асуудлуудыг бас хэрхэн шийдэх үү гэдээ магадгүй гарц гаргалгаатай асуудлуудыг бас дараагийн удаа бас ярьцгаана гэж итгэж байна. Тэгээд нэвтрүүлэгт оролцсон танд баярлалаа. Баярлалаа. За бид та бүхэнд иргэдийн гомдлын мөрөөр нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүргэлээ. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай.